шувуу нэвтрүүлэгтэй YouTube болон NTV 83.3 107 хост долгооны од мөндөр радиогоор хүрч байна. За галуу шувуу нэвтрүүлэг маань болохоор өнгөрсөн 7 хоног тасан гадаад дотоодын сонирхолтой шинжлэх ухааны мэдээллийг танд хүргэдэг байгаа. Өнөөдөр би танд 3 шинэ мэдээ хүргэхээр бэлдсэн. За эхнийх нь болохоор хүн болгонтэй орчин үед бол бараг л хүн болгонтэй холбоотой нэг мэдээ. Тэр нь юу вэ гэхээр бидний одоо үзэж байгаа зурагт одоо энэ хөвчлийг үзэж байгаа компьютер ч юм уу утас ч юм уу тэрний дэлгэцийн тухай. За яагаад вэ гэхээр ерөнхийдөө бол орчин үед дэлгэцийн технологи бүр хит өндөр наривчлал бол хөгжөөд явж байгаа. Гэхдээ хүний нүдэнд бол ялгаж харах чадвар бол хязгаар байгаа гэдгийг Кембриж их сургууль болон Meta Reality Lab-ын судлаачлал тогтоосон байна. Өөрөөр хэлэх юм бол тодорхой нэг түвшнөөс одоо дээш наривчлалтай дэлгэц нь нүдэнд илүү их мэдээлэл өгч байгаа мэт харагддаг. Хэрнээ үнэндээ бидний харааны систем түүнийг бол ялгаж чаддаггүй гэдгийг энэхүү судлаачид олж тогтоосон байгаа. За тэгээд хүний яг нүдний наривчлалын хязгаарыг эдгээр эрдэмтэд хэрхэн яаж хэмжсэн бэ гэхлээр эхлээд өнгөт ба саарал зурагт тэм нарийн шугам болон тэм хэлбэрийг ялгах чадвараар судалсан байгаа. За дараагийнх нь болонгод одоо хүний төвийн хараа болон захын харааг шалгаж үзсэн. Дээрээс нь одоо тухайн дэлгэц хүний нүднээс хэр хол байна, хэр ойр байна гэдгийг бас туршиж үзсэн байгаа. За тэгээд тэгсэн чинь хүний одоо ялгах чадвар буюу resolution limit нь дараах хүчин зүйлсээс хамаарч өөрчлөгдөг болж таарсан. За тэдгээр нь юу юм бэ гэхлээр нэгт мэдээж дэлгэцийн хэмжээ маш ихээр хамааралтай. За дараагийнх нь болохоор өрөөний гэрэлтүүлэг. Тэгэхээр өрөө харанхуй байна уу? Одоо дулаан гэрэлтэй байна уу гэдгээс хамаарат бас хүний нүдний одоо хэр их resolution-ыг харах чадвар нь бас өөрчлөгдөг байх нь. Тэгээд дээрэс нь үзэгч ба дэлгэцийн хоорондох зай айгуус холбоотой байсан гинэ. За жишээ авах юм бол ийм дундаж хэмжээтэй өрөөнд 2.5 метрийн зайтай байгаа тийм одоо орон сууцны өрөө гэж бодъё л доо. Тэгэнгүүт 44 инчийн тийм том зурагт байлаа гэж бодоход тэр зурагт 4K одоо resolutionтэй байна уу, 8K resolutionтэй байна уу? Ялгаа тийм бодит ялгарл бол юусоо мэдэгдээгүй гэж байгаа. Тэгээд нэгэн сонирхолтой зүйлийг тэд гаргаж ирсэн. Тэр нь юу вэ гэхээр хүний харааг хэмжих шин нэгж. Нөгөө нэг одоо хараа модоо хүмүүс хасахтаа хас дүүрэг гээл байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан гэхдээ арай өөр хэмжээр. Тэр нь юу юм гэхээр PPD. За тэгээд PPD нь юуны одоо эхний өсгүүдийн товчлол юм бэ гэхээр pixels per degree буюу ерөнхийдөө бол одоо харааны өнцгийн 1 градус дотор хэдэн ширхэг пиксел багтж байна гэдгийг илэрхийлдэг тийм хэмжүүрийг шинээр гаргаж ирсэн байгаа. За тэгээ ерөнхийдөө бол дэлгэц хэдэн пикселтэй вэ гэхээс илүүтэйгээр би энэ дэлгэцийг хаанаас харж ийн вэ гэдгийг илүү нэг тийм бодит амьдралд ойрхон зүйл одоо бодит амьдралд ойрхон илүү тийм шин нэгжийг гаргаж ирсэн гэсэн үг. За тэгээ хүний нүд бол үнэхээр маш сайн наривчлалтай. Тэгээ бидний бодсноос л илүү сайн хардаг ч гэсэн өнгөнд тийм амар бол мэдрэг биш гэж байгаа. Одоо жишээ нь нөгөө нэг хараа сайтай хүн буюу нөгөө хараан тихдэг, хойр хараадаг гэж яриад байдаг шүү дээ. За тийм хүмүүс олонгууд хүний нүд 1 градусын өнцөгт 60 пикселийг ялгаж чадна гэж үзэж одоо тэрхүү та гаргад юм л да. Тэгсэн чинь энэхүү судалгаагаар илүү наривчлалтай дүн гарсан байгаа. Тэр нь яасан бэ гэхэлэр тийм саарал зурагтай байдаг шүү дээ нөгөө хар цагаан тийм зураг тавих юм бол 94 пиксел градус. Улаан ногоон өнгөн дээр олонгууд 89 пиксел градус. Шар ягаан өнгөн дээр олонгууд 53 гэж гарсан байгаа. За тэгээ өнгөний ялгааг бууруулж байгаа шалтгааныг энэхүү судалгаа хийсэн профессор юу гэж тайлбарласан бэ гэхлээр хүний тарих өнгөний нарийн ялгаа боловсруулах чадвар муутай байдаг. Тиймээс өнгөт дүрсийг ялангуяа захын хараагаар үзэх үед ялгах чадвар эрс буурдгаа гэж үзсэн байгаа. Тэгээ өөрөөр хэлэх юм бол бидний нүд бол тийм өгөгдөл цуглуулдаг тийм одоо мэдрэгч төдий зүйл. Тэгээ тарих нь одоо бидний тарих тэрийг нь хүлээж аваад бүтэн зураг болгож сэргээн бүтээдгээ гэсэн үг. Тэгээ энэ одоо яг бидний амьдралд ямар хамааралтай юм бэ гэхлээр ерөнхийдөө бол хүн амын дунд харааны ялгаатай байдлыг статистик загвар гаргасан бөгөөд энд нь дэлгэц үйлдвэрлэгчдэд 95% нь хүн ялгаж харах дээд наривчлалыг тодорхойлох тийм одоо нүдний мэдрэхүй төгс нийцэх дэлгэцийг зохион бүтээхэд тусалнаа гэж үзсэн байгаа. Тэгээ энэ дээр толгуурлаад тийм өнгөө онлайн тооцоолоорыг бас гаргаж ирсэн байлээ. Тэгэхээр та одоо өөрийнхөө өрөөний хэмжээг, тэгээ дэлгэцийн зайг, хэдэн инчтэй тэгээ хэр их наривчлаа гэдгийг оруулснараа хамгийн тохиромжтой дэлгэцийн хэмжээг танд гаргаж ирнэ гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бол заавал 4K дэлгэц аавна, 8K дэлгэц аавна гэхээ орон эсэргээрээ яг ингээд нэг юм өөрийнхөө нүдэнд хараан тохирсон зүйлийг аваарай гэсэн нэг тийм сонирхолтой судалгаа байсан. За
дараагийн мэдээ болонгод Канада улсын Онтарио мужийн Комоко гэдэг нэгтэй тийм тосгонд байгаа 2 давхар байшин гэнэ байгаа. Тэгээд 2 давхар байшин яагаад шинжлэх ухааны мэдээний гол дүр болчихвоо гэхлээр инженерүүд нарны цахилгааны технологиг ашиглаад тэгээд дулааны насоос дулааны батарейг нэгтгээд тийм бүрэн цахилгаансан эрчим хүчний хувьд маш өндөр үр ашигтай нэгэн тийм шин төрлийн гэр системийг бүтээсэн байгаа. За тэгээд энэхүү төслийн эцсийн зорилго нь юу вэ гэхлээр ерөнхийдөө бол гэрийн халаалт, халуус, цахилгааны бүх хэрэгцээнд ашигладаг бүх төрлийн зүйлийг шатах ашигт малтмал ашиглахгүйгээр тэгээ аль болох нөөц төрөгчийг баг ялгаруулсан тийм бүрэн цахилгаан гэрийг барих баталтай байгаа юм билээ. За тэгээ энэхүү судалгаа хэн явуулж байгаа вэ гэхлээр Western Engineering гэдэг компани болон Ivy Business School-ийн профессорууд хамтран удирдан явуулж байгаа юм билээ. За тэгээ энэхүү 2 давхар орон сууц нь юу вэ гэхлээр ерөнхийдөө бол маш энгийнээр амьд лаборатори гэсэн. Тэгэхээр энэхүү байшин шинээр тохижуулаад өөрөөр хавтан байрлуулж үзээд тэр дор нь туршаад ажиглаад өгөгдөл цогцолоод явж байгаа амьд лаборатори л гэсэн. За тэгсэн чи яасан бэ гэхэлэр урьдчилсан үр дүнгээс нь шүү дээ цахилгааны хэрэглээ 45% буурч чадсан байгаа. Тэгээ дээрэс нь гэрийн нөөц төрөгчийн ялгаруулалтын хувь нь 55%-аар буурсан. Тэгэхээр энэ бүр манай Монголд бүр айгүй ашигтай бүр Монголд нэвтрүүлчих юм бол үнэхээр боломжтой технологи шиг санагдсан. Тэгээд би энэ Канадын тэр Комоко гэдэг тосгон нь хэр хүүтийн болоо манай Монгол шиг эрсдээ суур амьсгалтай газар байхад болох юм болоогүй хайгаад үтсэн чинь бүр бас Улаанбаатар шиг бол хүүтэн газар биш юм билээ. Гэхдээ бас 12 сар 1 сартай болонгууд нэг юм асаха 10 15 хэм бол хүрчдэг. Бас нэг тийм хүүтэн дүү газар. Тэгэхээр бас нэг юм бүр амар хоол биш Монголд бас ер нь байж болох юм шүү гэж бодогцсон. За тэгээд яасан бэ гэхлээр энэхүү төслийг удирдах явж байгаа нэгэн профессор юу гэж хэлсэн бэ гэхлээр нарны эрчим хүчний өртөг болохоор сүлжээний цахилгааны өртгөөс хамаагүй бол доогуур болсон. Тэгэхээр Канадын хувьд бол нарны энергийг өргөн ашиглах боломжийг бол нээсэн. Тэгээ манай төсөл нарны хавтан дулааны насоос дулааны батарей гурвыг нэгтгээд гэрийн бүх халаалт болон халуун усны хэрэгцээг хангах дулааны энергийг бий болгож чадсан гэж үзсэн байгаа. За тэгээд яг энэ дулааны насоос гэдэг нь юу юм гэхлээр бүр маш энгийнээр тайлбарлах юм л дээ шүү дээ. За нар байла тийм үү. Тэгэнгүүт нарны хавтан дээр нар туслаа. Тэгэнгүүт тэндээс ирж байгаа цахилгааныг тийм дулаан болгож хувиргадаг дулааны насоос гэдэг зүйл ажиллаж байгаа. За тэгэнгүүт тэр тэндээс үүссэн дулааныг дулааны батарей гэдэг зүйлд хадгалаад ирээдүйд ашиглах боломжтой гэсэн. Тэгэхээр 100 туссан нарны дулааныг бид нэр хадгалаад өвөл буцаагаад өөрийнхөө гэрээг халаахад ашиглах бүрэн боломжтой болж байгаа гэсэн. Тэгэхээр илүү эрчим хүчний хэмнэлттэй. Тэгээд дээрэс нь нөгөө нэг уг технологиг хуучин байшингууд руу ч гэсэн нэмэлт тийм том өөрчлөлтгүйгээр суйрлуулах боломжтой болохыг харуулах зорилготой гэдгээр айгүй онцлог. Тэгэхээр заавал байшингаа бүрэн цахилгаанчлахын тулд шинэ байшин авахын оронд байгаа байшин дээрээ шинээр хавтан суйрлах ч юм уу гэх байдлаар энэхүү технологиг ашиглах бүрэн боломжтой болж байгаа гэсэн. Тэгээ энэ байшингийн бас даваа тал нь юу вэ гэхлээр утас мэдрэгч бүхий тийм хяналтын систем суйрлуулсан байгаа. Тэгэхээр та хэр их эрчим хүч ашиглаж байна. Тэгээ хэр их өөр ашигтай байна гэдгээ бодит цаг хугацаанд нь бодитоор утсан дээрээ юм уу тий компьютер дээрээ аппликейшнээр хянах боломжтой болж байгаа гэсэн. Тэгэнгүүт хүмүүс ч нэх амир тэрийг мэддэггүй шүү дээ. Нөгөө нэг эрчим ашгаа шалгахаас бид нар тэрийг мэддэггүй шиг хөргөгч хэрэг цахилгаан ашиглаад байгаа. Тэгээд компьютероо хэрэглээгүй унтраацсан байхдаа залгуурыг салаагүй байхад хэрэг цахилгаан явдیں۔ Гэдгийг бид нар өрөөсөө мэддэггүй. Тэгэнгүүт яг гар утсан дээр бүх мэдээлэл нэгэн зэрэг ингээд цахилгаанд гүгөө тахаар хүмүүс ингээр чи айгүйх цахилгаан явдیں۔ Биш тэгээд өөрийнхөө хэрэглээнд илүү анхаарч эхэлнэ гэдэг тийм санаагаар бүрэн автомат болсон гэж байгаа. За тэгээд бас нэг энэхүү төслийн бодит зүйл нь юу юм гэхээр ерөнхийдөө бол мэдээж айл өрхүүдэд бол 5 дахь дээрээс нь санхүүгийн байдал бол маш ихээр тус болж байгаа төсөл гэхээсээ илүүтэйгүр дээрээс нь дэлхийн уурын амьсгалтай тэмцэх нэгэн төрлийн бодит алхам болж байгаа гэж бол хэлсэн. Тэгээ яагаад вэ гэхлээр тухайн судалгаа хийж байгаа эрдэмтэн юу гэж хэлсэн бэ гэхлээр уурын амьсгалын өөрчлөлт бол үнэхээр бодит зүйл. Тэгээ бид бүгд багхан ч гэсэн хувь нэмэр бол оруулах ёстой. Тэгэхээр гэр халаалтын салбар бол нөөц төрөгчийг бууруулах хамгийн хялбар тэгээ зорилттой салбаруудын бол нэг. Тэгэхээр ийм татвартай системийг шинээр баригдаж байгаа байшингуудаас суйрлуулснаар Канада төдийгүй дэлхийд дахинд уурын амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэлд бодит хувь нэмэр оруулах боломжтой гэж онцлсан байгаа. Тэгэхээр манай Монгол ч гэсэн энэ яагаад байж болохгүй гэж бүр
бодоод нэг юм айгуу гоё эерэг мэдрэмж авсан юм сонирхолтой мэдээ байла. За дараагийн мэдээ маань ч гэсэн бас нэг шинэ нээлттэй болох холбоотой. За тэр нь юу вэ гэхээр одоо мэдээж бид бүгд мэдж байгаа шиг дижитал ертөнцийн маш ихээр хөгжсөн. За тэгээд хөгжийн хажуугаар бол юм сайнтай муутай бас муу юм дагаад хөгждөг. Тэрний нэг нь юу вэ гэхээр нөгөө нэг кибер халдлага, ловер тэгээд нөгөө нэг эмзэг мэдээллийг хулгайлах ч юм уу тийм халдлагууд одоо цахим гэмтрүүд маш ихээр гарч эхэлж байгаа. За тэгэнгүүт бидэнд юуны асуудал тулгарч байгаа вэ гэхэлэр альва мэдээллийг тийм шифрлэх буюу одоо юу мэрэ тийм цоожлох технологи илүү сайжрах хэрэгтэй болж эхэлж байгаа гэсэн. Гэхдээ өгдөл хамгаалах тийм дэвшилтэд шифрлэлтийн аргууд одоо хөгжсөн ч гэсэн үнэт хэлтлэл, тэг нэвтрэх карт, альбом бичиг эсвэл тийм физик битүүдийг хамгаалах технологи түүний хурдад бол төдийлөн хүрч чадаагүй байсан гэж байгаа. За тэгсэн чинь Эрдэнэтэд нэгэн сонирхолтой тийм шин төрлийн одоо шашиг гэх юм уу? Одоо шин төрлийн одоо зүйлийг нээсэн. Тэр нь юу вэ гэхлээр тийм хуурамчаар дуурайх ямар ч боломжгүй тийм физик биетэй, тийм бодит биетэй тийм шашгийг үйлдвэрлэсэн байгаа. Тэгээд энэ болонгууд гидрогел гэдэг материал. За тэгээд үүнийг болохоор Хятадын Эрдэнэтэд хийгээд тэгээ advanced materials гэдэг сэтгүүлд бол нийтлүүлсэн билээ. За одоогийн байдлаар яадаг вэ гэхлээр тийм физик биетүүдэд суурилдаг ихэнх хамгаалтын шашиг нь болохоор амархан дуурайж хуурамчаар үйлдвэрлэх боломжтой байдаг гинэ. Одоо яг нөгөө түлхүүр гэх юм бол түлхүүрийг хуйлж алдчихлаа гэсэн. Тэгэнгүүт энэ сул талыг арилгахын тулд цахилгаан дамжуулах чадвартай полипирол болон уян хатан полимер болох полистирол сульфонат гэдэг хоёр зүйлийг холиод тийм зөөлөн цахилгаан дамжуулагч тийм желээ нэг юм зөөлөн одоо слайм шиг материалыг гаргавч чадсан байгаа. За тэгээ гидрогел хатаж байх үедээ судалгааны баг уг материалыг регионал угсралтай холболт гэдэг тийм цахилгаан орны процессорыг боловсруулсан байгаа. Тэгээ энэ яадаг вэ гэхлээр цахилгаан орн гидрогелийн доторх найрлагуудыг жигд бус санамсаргүй хэлбэрийн сүлжээ болгон дахин байршуулдаг гэсэн. Тэгээ үүний үр дүнд юу гардаг вэ гэхлээр гидрогелийн дотор дамжуулагч ба үл дамжуулагч хэсгүүдийн эмх замбраагүй тийм лабиринт маягийн бүтэц бий болтгоо гэсэн. За тэгээ энэхүү санамсаргүй бүтцэн нь болохоор гидрогелийн давтагдашгүй цахилгаан гарын үсэг болж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө бидэнд хэрэгтэй физикийн шифрлэлтийн код болж байгаа гэсэн. Тэгэхээр хэрвээ хэн нэгэн уг гелийг одоо уг гел рүү цахилгаан тохио илгээх юм бол тохио доторх эмх замбраагүй сүлжээгээр дамжин яг гарахтаа тусгай дахин давтахгүй хэлбэрт шилжнэ гэсэн. За тэгээ Эрдэнэтийн тооцоолоор олонгод одоо уг гэл нь 10 сая тэрбум буюу одоо арвын ард 16 тэгтэй тийм өөр цахилгаан гарын үсэг одоо буюу тэ цахилгаан код үүсгэх боломжтой. За тэгэхээр ерөнхийдөө бол яг бодит амьдрал дээр хуурамчаар хуулахын аргагүй тийм нарийн бүтцийг тодорхойлж одоо бий болгож чадсан гэсэн. За тэгээ маш энгийнээр бол гидрогелийн доторх цахилгаан сүлжээ нь хүний хурууны хэтэй адил дахин давтдагшгүй. За тэгээ тийм болохоор тэрхүү гэл нь өөрөө тийм одоо шифрлэлтийн түлхүүр болж өгч байгаа гэсэн. За тэгээд үүнийг хэрхэн яаж судалсан бэ гэхлээр одоо уг гэлхээр найдвартай байна, дотортой байна гэдгийг шалгахын тулд ижил цахилгаан тохионуудыг 1000 удаа илгээж үзсэн байгаа. Тэгсэн чинь гэл бүрт бүр яг ижил цахилгаан гарын үсэг үүсэж байсан. Тэгэхээр ерөнхийдөө энэ систем нь бол тогтвортой, найдвартай хурууныхээ муу юм байна гэдгийг бол баталж байгаа гэсэн. За тэгээ бас яг ижил нөхцөлд өөр нэг гэл шинээр хийгээд тийм хуурамч бүтэц үүсгэх орлог гэсэн байгаа. Тэгсэн чинь гаралтын кодууд нь хоорондоо ерөөсө таараагүй. Тэгэхээр энэхэд бол гидрогелийн татаад бүтц нь физикийн хувьд бол дахин хуулах боломжгүй гэдгийг бол нотолж чадчихагаа гэсэн. За тэгээд энэхүү судалгаа хийж байгаа Эрдэнэтийн хэлсээр болонгод хамгийн үр дүнтэй шифрлэлтийн нэг арга бол хамгаалагдсан мэдээллийн үн цэнээс авсан декодлох зардал бий болох явдал юм аа гэж хэлсэн байгаа. За тэгээд тухайн гидрогелийн татаад бүтц нь кодыг тайлах, дахин хуулбарлах орлогыг асар өндөр өртөгтэй болгож байгаа болохоор одоо тухайн зүйлийг хулгайлахын аргагүй болж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл энэ утсыг би safety-гээд safety man code man гидрогел байлаа гэж бодоход тухайн гидрогелийг тайлах зардал маань энэхүү утаснаас илүү үнэтэй болчихно гэсэн. За тэгээд ирээдүйд үнийг хэрхэн яаж ашиглахаар зорж байгаа вэ гэхлээр тийм зөвхөн материал бүтээхэд зогсохгүй ийм уян хуванцар хальсан дээр гидрогелийг байршуулад электрод холбосон туршилтын одоо шошиг бүтээсэн байгаа. За тэгэхээр ерөнхийдөө уян хатан хамгаалтын чип бүтээгдэхүүний үнэлгээнд ашиглах шошиг, илүү нарийн бүтцтэй гидрогелийн хувилбарууд зэргийг ол хөгжүүлэлт хийхээр төлөвлөө явж байгаа юм билээ.
За тэгээд энэхүү 7 хоногийн галуу шувуу нэвтрүүлгийг миний бэлдсэн 3 мэдээ үгээр дуусчээ. Галуу шувуу нэвтрүүлэг маань Од Мөндөр сувгийн YouTube болон NTV 83.3 107 хас дэлгөөний радиогоор танд хүрч байна. За баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од Мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од Мөндөр нэр дээрх Удаа өвчлийн банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од Мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.